Наран мандахаас шингэх хүртэлх өргөн уудам нутгийг донсолгож явсан 800-ны тэртех их Монгол улсын мандан бадрал, үүсэл хөгжил, дорнод яллагдлын түүхэн үе мөчлөг бүхэнтэй хамт Монгол цус, Монгол эх орноороо бахархдаг хэн бүхнийг их язгуурын түүхийн жимээр хамтдаа аялахыг урьж байна. За, сайн байцгаана уу, хүүхдүүд ээ. За, түүхийн жимээр нэвтрүүлгийнхаа ээлжит дугаарыг цагаан сарын арга хэмжээнд зориулаад Монгол ёс заншил гэсэн сэдвээр явуулж өгөөч гэсэн хүсэлт ирсний дагуу өнөөдөр хүүхдүүдтэйгээ багш нь Монгол ёс заншлын талаар, тэр тусмаа цагаан сарын үеийн Монгол ёс заншил ямар шиг байдаг талаар ярилцах нь. За, цагаан сар гэдэг маань бид л үндсэндээ нэг баяр, нэг л арга хэмжээ гэж ойлгоод байдаг боловч нэг хоногийн зайтай хоёр баярын арга хэмжээ явагддаг. Нэг нь битүүлэгний арга хэмжээ гэж явагдана. А нөгөөх нь шинийн нэгний арга хэмжээ гэж явагдана. А яг учир утгын хувьд бол хоёр өөр. Битүүлэгний арга хэмжээ гэдэг бол улиран одож байгаа хуучин оноон үдэж мордуулах ёслолын арга хэмжээ хийгдэнэ. А шинийн нэгний арга хэмжээ гэдэг бол зорин ирж байгаа шинэ оноон угтан авах ёслолын арга хэмжээ. Хоёр өөр арга хэмжээ байх нь шүү дээ. Тийм учраас энэ хоёрыг хооронд нь ялимгүй жоохон салгаж ойлгоход бас гэмгүй. Яагаад салгаж ойлгох вэ гэхээр энэ хоёр арга хэмжээний үеийн Монгол ёс заншил нь хоёр өөр байна. Хоёр өөр байна. Ухаандаа битүүлэгний оройны арга хэмжээ гэхээр чинь багш нь түрүү хэллээ. Үдэж байгаа хуучин оноон, тийм ээ. За, хуучин он сайхан байлаа, өвлийг өнтэй давлаа, мал сүрэг сайхан орлоо, тархан задахлан орлоо одоо эмгэг хуучгүй, ханиа шуухнаагүй сайхан жил гарлаа, ол зомог ихэхтэй сайхан жил байлаа гээд одоо энэ жилийн хувьд бол одоо морин жилийн үдэж гарах арга хэмжээ хэзээ болох билээ? Одоо хамгийн өвлийн адаг сарын хамгийн сүүлийн өдөр буюу үхэр сарын 30-ны орой болно. Тэ. Өвлийн адаг сарын чинь бол үхэр сар гэж нэрлэнэ, тийм ээ. Үхэр сарын 30-ны орой болно. За, үхэр сарын 30-ны орой яагаад битүүний орой гэж нэрлэдэг юм гэхтэй зэрэг 30-ны орой сар гардаггүй. Билгийн тоолол гэдэг чинь бол өөрөө ерөөсөө сарны хөдөлгөөнийг тооцоод хийчихсэн цаг тооны бичиг шүү дээ. Сарны хөдөлгөөнөөр явж байдаг. Тийм учраас сарны бүх хөдөлгөөнийг тооцоод явах чинь сар яг л одоо билгийн тооллын 15-ны өдөр тэргэл сар гарна. Бүтэн сар гардаг байхгүй юу? 15-ны тэргэл сар гэж бүтэн гараад, а тэгээд тэрнээс хойш 16 7 гэхээр хавиргалж явсаар байгаад 30-ны өдөр ирэхээр яах нь вэ? Бүр битүү харанхуй болох нь шүү дээ, сар гарахгүй. Тийм учраас битүүний орой бол одоо энэ жилээс эхлээ сайн ажиглаарай. Хуучин мэддэггүй байсан бол битүүний орой өндөр настан аав ээждээ ах дүүдээ битүүлэх гээд явхад бол одоо ямар ч гэрэл байхгүй. Сарны гэрэл гэж байхгүй. Зөвхөн дээр юу байх вэ? Одны гэрэл гэж байна. А тийм учраас хамгийн эхний од одоо гарч эхлэхийн үед л битүүлэгний арга хэмжээ эхэлнэ дээ. За, битүүлэгний арга хэмжээний үед бол яг гэхээр мэдээж гэр орноо сайхан цэвэрлэчихнэ, сар шиндээ зориулсан гоё одоо миний хүүхдүүдийн өмсч байгаа шиг ийм гоё үндэснийхээ хувцсыг өмсчихнэ. За, тэгэл цай цүү битүүний оройны дандаа битүү хоолнууд байна, тийм ээ. Бууз, банш, нөгөө битүүлэг чансан шөлөндөө чансан гөц будаа гээд бүх хоол унд юмнуудаа бэлдэж тавьчихаад тэгээд малаа гутлуулчихаад орой бүгдээрэн гэртээ ам бүлээрээ сууж байгаа. Тэгээд л одоо битүүлэгний арга хэмжээ эхэлнэ. За, битүүлэгний арга хэмжээ битүүн хагалах ёсон гэдэг бас 2 3 янзаар явагдана. Нэгдүгээрт нь эрт дээр үеэс уламжилж ирсэн битүү толгойгоор битүүн хагалах ёсон гэж байна. Битүү толгой гэдэг бол одоо энэ хонины хуйхлаа чанчихсан эрүүтэйгэн энэ битүү толгойг бол одоо битүү толгой гэж дээр үеэс нэрлээд, дээр үед ихэнх айлууд яадаг байсан гэхээр битүүний арга хэмжээгээ энэ битүү толгой зааж битүүн хагалдаг гэсэн байлаа гэж. За, битүү толгой зааж битүү хагалахдаа яг хүүхдээ зэрэг толгойгоо сайхан хуйхлаад чанаад, за тэгээд энэ ам, хамар, нүд, чих одоо энэ сүвүүдийг сайхан гээд шар тосоор дүүргэж өгөөд аманд нь одоо сонгон сармис өмхүүлээд тэгэхэд бүгдийг сайхан бэлдэж тавингуутаа яг оройны арга хэмжээ болохоор юу гэж хэлэх вэ гэхээр гэрийн эзэн эсвэл одоо би тэр ахмад хүн энэ жил одоо. Сайхан жил гарлаа. Бид энэ жилдээ их сайн орлоо. Тийм учраас одоо улиран буур жил гэж нэрлэнэ. Буур жил гарлаа. Ирж байгаа жилээ ботхон жил гэж нэрлэдэг. Ботхон жил ирлээ. Битүү толгойгоо зааж битүүлгээ эхлүүлэх үү гэхээр эхлүүлье гэдээ одоо та бүхэн миний хүүхдүүд тэгэхээр хураайлах нь шүү дээ. За, хураайлахтай зэрэг нь одоо энэ битүү толгойгоо аав яах вэ гэхдээ зэрэг толгойгоо хөндөнө гэж байна. Тийм үү? Толгойгоо хөндөхдөө сайхан гар дээрээ барьж байгаад чихнийх нь хоёр талд нэг нэг ингэж хөндөж өгөөд, тэгээд энэ завжийн хойш нь нэлээн сайн ингэж одоо эрүү толгой хоёрын заагдах хэмжээнд ингэж огтолж өгөө, тийм ээ. Огтолж өгснийхаа дараагаар гэрийн эзэн аав ээж хоёр юм уу? Эзэн эзэгтэй хоёр хоёулаа нийлж байгаад гэрийн эзэн болохтой зэрэг энэ тагнайтай хамар талаас нь бариад, гэрийн эзэгтэй эрүү талаас нь бариад хоёулаа нийлээд хоёр тийшээгээ татахаар эрүү толгой заагдана. За, тэгээд одоо битүү толгой зааж битүүн хагалах ёс нь ингэж хийгдэнэ. Заагдахтай зэрэг нь хоёулаа хоёр биен рүүгээ харж байгаад нэг сайхан эвшээгээд тэгээд битүүн хагарч байгаа тэр. Эвшээж байгаагийн учир холбогдол юу гэхтэй зэрэг ер нь эрүү толгой заана гэдэг өөрөө хатуу үйл. Тийм ээ, эрүү толгой заана гэдэг бол өөрөө хатуу үйл. Энэ хатуу үйлийг зөөлрүүлж эрүү толгой заагаагүй юм шүү. Зүгээр л эвшээлгүүлсэн юм гэдэг утгаар нь одоо зөөлөж өгч байгаа хэрэг эвшээнэ гэдэг. Тэгээд эрүү толгой зааж хоорондоо эвшээлцсэн гэр бүлийн хоёр хүн маргааш өглөө нь цагаан сарын шинэ нэгэнд хоорондоо золгохгүй гэсэн ийм ёсоор эрүү толгойгоо заана. За, тэгээд тэгэхээр заагаад авсан эрүү толгойнхоо дээд талын хэсгийг сайхан тойруулаад энэ гургалтайгаар нь ингээ сайхан бүтээж хоёр талаар нь гургалдыг ингээ тавьж өгөөд бурхан дээр юм уу эсвэл маргааш өглөө нь тэр оройн танай хуучин оноо үдэх ёслолын ажиллагаан дээр битүүлгнээс чи амсаагүй улсуудад зориулаад сайхан жижигхэн мах ингээ тавиад бэлдээ ширээн дээр байж болно. Ухаандаа хэн нэгэн айлд ороход заачихсан толгойг энэ гургалдаагаар тойруулаад ингээ тавьчихсан ширээн дээр байх юм бол юу гэж ойлгох вэ? Эднийх өцөгдөр битүүлгэн битүү толгой зааж битүүлэг хагалсан байна шүү. Тийм айл байна. Сайхан ёстой төртэй айл юм аа. Битүүлгнийх нь идээ шүүс гэж ярина штэ, тийм ээ. Идээ шүүснээс амснаа гэ тэр махнаас нь аваад амсаж явах жишээтэй. Ийм байдалтайгаар миний хүүхдүүд одоо битүү толгой хагална гэдэг ёс байсан. Энэ ёсыг одоо гэр орондоо их сайн хэрэгжүүлээрэй. За, нөгөө дэх ёс нь юу гэхтэй зэрэг өвчүүтэй 74 өндрөөр битүүлэх ёс гэж байна шүү. Хоёр дахь ёс нь. Өвчүүтэй 74 өндрөөр битүүлэхдээ яах вэ гэхтэй зэрэг эхлээд сайхан өвчөөгөө чанчихна. За, энэ юу байна уу миний хүүхдүүд? Өвчүү байна. Өвчүүнийхэн одоо хуйхтай талыг сайхан хуйхлаад чанаад хормой цоройг нь сайхан тэгшлээд ихэ бэлдчихсэн байна. Энэ өвчүүгөө ингэж дээш нь харуулж тавина. Өвчүү гэдэг ер нь бүсгүй хүнд зориулсан хүндэтгэлийн улаан идээ. Бүсгүй хүнд зориулсан хүндэтгэлийн мах. Хамгийн одоо хүндтэй хатан хүнээс аваад хамгийн хүндтэй бүсгүй хүнд энэ одоо өвчүүг л чанаж өгвөл таныг маш их хүндэтгэж байгаагийн шинж. Энэ өвчүү юу төлөөлөх вэ гэхтэй зэрэг нэгдүгээрт нь дээшээ харсан мөнгөн юм бүх, хоёрдугаарт нь эх хүний энгэр хэвлийг, гуравдугаарт нь малын хотоон төлөөлдөг гэж үздэг. Тийм учраас сар шинэ битүүлгэнээр чи яах вүлээ? Ихэвчлэн одоо бүх эмэгтэйчүүд үнэтэй хүндтэй л хүн болж хувирна штэ, тийм ээ. Тэд нартээ зориулаад өвчүүгэн ингээд дээш нь харуулад. Хоёрдугаарт нь эрэгтэй хүнд зориулсан хамгийн хүндэтгэлийн мах юу байдаг вэ миний хүүхдүүд? 74 өндөр. 74 өндөр эрчүүдэд зориулсан хамгийн хүндэтгэлийн мах. За, энэ 70 байна. Далныхаа маяатай хэсгийг урагш нь харуулад, дөрвөн өндөр хавиргаан мөн одоо энэ бороо толгой талын урагш нь харуулад ихэ тавьчих гэдэг зэрэг энэ үл юу? Өвчүүтэй 74 өндрийн битүүлэг. За, энэ үл ер нь ихэнх айлуудад одоо ихэд битүүлчих гээд бол заавал уус тавиад байх шаардлага байхгүй. Залуу улсууд руу багшийнх нь хэлдгээр битүү толгойгоо сайхан заагаад битүүлчих гэж болно. Ер нь одоо энэ тэр битүү толгой ч бай, энэ өвчүүтэй 74 өндөр ч бай, энэ ууц ч бай, аль аль нь бол битүүний оройны арга хэмжээнд зориулсан идээ. Битүүлэгний шүүс гэж ярьдаг. Идээ юм байгаа юм. Тэрээс өөр шинийн нэгэнд маргааш өглөөний юм зориулаагүй байд юм шиг. Тэр талаас нь ойлгоод ихэд энэ өвчүүтэй 74 өндрөөр миний хүүхдүүд ёсолж битүүлгээ хагалж байвал их сайн гэж. За, түрүү битүү толгойгоор битүүлэг хагалж явах үед бол эрүү толгой зааж битүүлэг хагалсан тийм үү? За, өвчүүтэй 74 өндрөөр битүүлэг хагалахдаа яах вэ гэхтэй зэрэг ялгаа байхгүй энэ өвчүүний урд талын бүдэрхий байна штэ. Энэ бүдэрхийг нь аваад за энэ далайн болохтой зэрэг далаа мөгөөрсөн шанчихсан байна да. Далныхаа мөгөөрсийг ингээд сайхан талд нь ортол. Огтолж өгөөд далныхаа мөгрөөсөө талд нь хүртэл энэ далны ард талын энэ махыг юу гэж нэрлэдэг билээ? Далны хуулга гэж нэрлэдэг. Далны их хуулгаан дээрээс нь аваад доош нь хүртэл ингэж зурж өгөөд энийг дал мялаах ясан гэж хэлнэ. Дал мялаах ясан. Дал мялаах ёстой гэрийн эзэн ахмад хүн нь хийгээд, за тэгээд эндээс далнаас бас жоохон авна. Дөрвөн өндөр хавирганыхаа өөхнөөс жоохон жоохон огтолж аваад түрүүний эндээс юу өвчүүнийхээ бүдэрхий авсан шүү дээ. Өвчүүнийхээ бүдэрхийтэй гэрийнхээ эзэнд өгөөд яах вэ? Галдаа өргөнө. Галын бурхандаа өргөнө. За ингээд галын бурхандаа өргөснөөр өвчүүтэй 74 өндрөөр тэр айлын оройны битүүлгэний ажиллагаа эхэлж байгаа юм. Тэгээд битүүлгэний ажиллагаа эхлэхээр чи одоо яах вэ? Битүүртлэл идэнэ дээ, тийм ээ. Буузаа жигнэ, жигнэсэн буузаа идэнэ, баншаа идэнэ. За 74 өндөр чансан шөлөндөө хийсэн будаагаа идэнэ. За хүүхдүүд тэгээд та нар болохтой зэрэг шагайгаа тоглоно. Битүүний орой бол ерөнхийдөө л одоо шагай тоглодог ийм номтой ямар л төрлийн шагай байна уу? Тэрүүгээрээ бүгдээрээ тоглож ингэж өвчүүтэй 74 өндрөөр битүүлдэг ясан байна. Энэ ясан аль болохтой зэрэг одоо олон айл сайхан нэвтрүүлвэл айл болгон одоо ууц тавьж одоо тэгж бас юу гэдэг юм дээ. Нэг талаасаа эдийн засгийн асуудал юм, нөгөө талаасаа бас Монгол ёс заншил жоохон жоохон зөрчигдөж байгаа асуудал байна да, тийм ээ. Тэгэхгүйн тулд ийм байдлаар битүүлгээ дараа дараагийн жилдээ битүүлгээ хагалж битүүлж байгаарай гэж их захих байна. За хамгийн сүүлийнх нь битүүлгэний нэг хэлбэр болохоор л энэ юу билээ миний хүүхдүүд? Ууц тавьж битүүлэх ясан гэж байна. Энэ ууц тавьж битүүлэх ясан эрт дээр үеэс Монголын анхдугаар богд Жавзандам хутагт өндөр гэгээн Занабазар өндөр гэгээн Занабазарын тухай багш нь түүхийн жимээр нэвтрүүлэг дээр та бүхэнд ярьж өгч байсан, тийм ээ. Энэ бол одоо шашны талаасаа ч их мундаг одоо сайн хүн, төрийн маш том зүтгэлтэн, Монголын тусгаар тогтнолд их хувь нэмэр оруулсан. За тэгээд одоо уран барималч одоо юу гэдгийн хот барилгын одоо үнэхээр суурийг тавьж байсан Монголын төдийгүй дорн дахины их соён гэгээрүүлэгч ийм хүн шүү дээ. Энэ Монголын анх дугаар богд Жавзандамб хутагт гэхдээ зэрэг чи Монгол хэдэн богдтой байлаа? 8 богдтой байсан. 8 богдын хамгийн анхных нь богд өөрөө зарлиг гаргаад цагаан сарын арга хэмжээний үеэр нэн ялангуяа битүүлгэний орой идээ шүүс тавихтаа дан ууцнаас дээш одоо идээ шүүс битгий тавьж байгаарай гэж их зарлиг гаргасан байдаг. За тэгэхээр чи ууц чи янз нь гурван янз байна, тийм ээ. Нэгдүгээрт нь ийм дан ууц гэж байна. Хоёрдугаарт нь дунд бүхэл гэж байна. Гуравдугаарт нь их бүхэл гэж байна. Тэ. Тэгэхээр бол энэ бол дан ууц. Дан ууц гэдэгт юу юу ордог юм гэхдээ зэрэг энэ богдын зарлиг ёсоор нийт одоо хоньны бүхэл мах байна штэ. Хоньны бүхэл махныхаа л одоо мөч болгоноос нь нэг нэг тэргүүн махыг авч тавьдаг. Тэгэхээр чин юу гэхдээ зэрэг толгой хүзүү сээр гурвын аль нэгийг тавих нь тийм үү? За өнөөдрийн энэ дээр яасан байна уу? Миний хүүхдээ сээрээ тавьсан байна, тийм үү? Сээрээ энэ гар талд нь тавьсан байна. За урд талын мөч чи ямар мөч байх вэ хоньны? Хаа байна, тийм үү? Хаанасаа юу авсан байна гэхдээ зэрэг хаанасаа 74 өндрийг авах нь. 74 өндрийг авна. Хойд талын мөч юу байх вэ? Хойд хөл гуя байна да, тийм үү? Хойд гуйнаасаа энд юуг нь авсан байна уу? Хонхтой шаантыг авсан байна, тийм үү? Хонхтой шаантыг. Дотор эрхтнээсээ түрүү багш нь тэнд харуулсан гургалдайг нь аваад дахиад доор нь тавиад тэгээд дээр нь ихэд ууцаан тавьчих гэдэг зэрэг энэ бол одоо дан ууц болж байгаа юм. Дан ууц. За дан ууцыг ямар үед хэрэглэх вэ гэхдээ зэрэг зөвхөн өндөр настай аав ээждээ зориулж л цагаан сарын битүүний орой, цагаан сарын шинийн нэгэнд аль алинд нь ер нь дан ууц л тавьдаг ёстой. Дан ууцнаас дээш ууц тавьдаггүй. А хоёрдугаарт нь аав ээж нь амьд сэрүүн байгаа улсууд эцэг эхтэйгээ зэрэгцэж ууц тавьдаггүй. Одоо ухаандаа багш нь 50 настай гэхэд миний аав 70 настай хүн байвал би 50 хүрчихсэн чинь ууц тавина гэхгүй нь шүү дээ, тийм ээ. Аав маань ууц тавиад одоо шинэлж байгаа учраас одоо хүүхдүүд нь эцэг эхтэйгээ зэрэгсэж ууц тавьдаггүй юм ёстой. Тэгэхээр ууц гэдэг юм бол ихэ ховор тавигддаг гэж байх нэ гэж ингэж ойлгох нь тийм үү. За үнэхээр одоо 85-ны найр хийж байгаа. 100 нас хүрч 6 таяыг тулсан одоо тийм найр хийж байгаа айлд энэ дан ууц нэг жоохон чамлагдаад байвал энийг дунд бүхэл болгож болно. Дунд бүхэл болгохдоо яг вөхөр нөгөө түрүүчийн хуухалсан толгой биш үү тийм ээ, нөгөө битүү толгой. Битүү толгойгоо энэ дээрээ тавиад битүү толгойнхаа хажууд одоо хоньны хөлний доод хэсгийг юу гэж нэрлэдэг билээ? Шийр гэж нэрлэдэг. Хуухалсан шийр нэг ширхгийг тавьчих зэрэг л дунд бүхэл болчихно. Тэгэхээр л одоо энэний дараагийн дунд үхэл гэдгийг бол ийм байдлаар л ойлгоно. За, дунд үхлийн дээд талын багш нь түрүү юу гэлээ? Их бүхэл гэж нэрлэсэн. Их бүхэл гэдэг нь ерөнхийдөө л нэг хэвтэж байгаа хонины хэлбэрээр хонины бүх махыг оруулсан одоо тийм шүүс байхгүй юу? Ухаандаа урд талд нь хоёр хаана. Хааных нь махнуудыг хойд талд нь хоёр гуян. Тэгэхдээ гуян дотроос бол одоо нөгөө сүүж бий, сүүжийг оруулдгүй, сүүжийг аваад сайхан аваад ард нь тавьчихсан. За, тэгээд доор нь өвчөөгөн дээш нь харуул тавиад дотор эрхтнүүдэн төлөөлүүлээд гургалдаагаа тавиад тэгээд энэ том ууцаар ака бүтээ тавиад дээр нь толгоогоо тавихаар энэ үл их бүхэл. Их бүхэл гэдгийг бол ерөөсөн төрийн ёслолын томоохон арга хэмжээ. Шашны ёслолын томоохон арга хэмжээнд л хэрэглэнэ хувь айл тэр болгон их бүхэл тавиад байх хийг бол одоо энэ богдын зарлигаар сайшаагаагүй байсан юм шүү. Энийг бас ойлгоорой. Хувь айл их бүхлийг амьдралдаа нэг удаа тавьж болно. Ямар үе тавьж болох вэ гэхтэй зэрэг зөвхөн хурим найран дээр тавина. Өөрсдөө хурим хийж байгаа эсвэл хүү нь охин нь хурим хийж байгаа тийм үед л их бүхлийг хувь айл тавина. Яагаад их бүхлийг хуриман дээр тавьж байна вэ гэхтэй зэрэг хурим гэдэг маань төрийн ёслолын арга хэмжээний хэлбэр. Төрд одоо бүл нэмж, төрд өрх нэмж штэ. Одоо хоёр залуу гэрлэнэ гэдэг бол тийм учраас тэрийг төрийн ёслолын арга хэмжээний үед хэрэглэж хуриман дээр их бүхэл одоо ууц тавьдаг байх нь. Тэрнээс бусад тохиолдолд бол ерөөсөө л энэ одоо дан ууц хэрэглэжээ гэсэн ийм богдын зарлигтай. Тэгээд энэ Богжавсандам хутагтыг таалал төгсгөөс өмнө шавь нар нь асууж л дээ. За багшаа, та нас өндөр болжээ. Тэгээд хэрв таныг жанж халсны дараагаар Бурхны хутаг болсны дараагаар таны дүрийг одоо бид нар ямар байдалтай бүтээх вэ гэж асуусан байгаа. Тэгсэн чинь одоо энэ чинь өөрөө бол дэлхийн алдарт одоо бурхан бүтээгч шүү дээ. Занабазарын бурхан гэдэг бол одоо дэлхийн бүр үнэхээр давтагдашгүй одоо тийм уран сайхан бурхтыг бүтээсэн ийм хүн чинь өөрийнхөө дүрийг бурхан болгож бүтээе гэж хүүхдүүд нь хэлэхдээ зэрэг за яг хуу та нар тэгж бүтээх гээд байгаа бол миний нөгөө дан ууцны зарлиг Монголын ард түмэнд үеийн үед хэрэглэгдэж мөрдөгдөж байхыг бэлэгдээд надыг нэг дан ууц талалж байгаагаар дүрийн өмнө бүтээчихээрэй гэж захисан. За одоо энэ бурхныг хар миний хүүхдүүд. Дан ууц талалж байгаа үстэй. Баруун гартаа хотго орчихсон ингээд тэгээд энэ ууцныхаа юун талаас нь гарцга талаас нь бариад ингээд дан ууц талж байгаа бурхан байгаа бид. Ингэж өөрөө энэ зарлигаан үеийн үед бид нарыг хэрэгжүүлж байгаасаа гэсний үндсэн дээр ингэж дан ууц талж байгаагаар өөрийнхөө дүрийг бүтээлгэсэн юм шиг. Гэсэн юм байна тийм ээ. Тэгээд зориуд багш нь энэ бурхныг энд автар тавьсан. Одоо нэг харагдахаа больчихож хуучин Шаазанбаарын үйлдвэр гэж тусгай тийм үйлдвэр байсан. Тэр үйлдвэр байх үед бол энэ бурхныг яг ингээд дан уус талж байгаагаар нь бүтээчихсэн. Тэгээд айлууд дандаа бурхан дээрэн шинэ нэгний өдөр, битүүний өдөр энэ өндөр гэгээн Занабазарын энэ уус талж байгаа энэ дүрсийг тавьдаг л тийм байсан. Одоо тэгээд хагарч хэмхрээд дууссан юм байгаа дээ. Ерөн сүүлийн үед харагдахаа болж. За ингээд битүү толгойгоор битүүлж явах үед бол битүү толгой зааж битүүлсэн тийм ээ. А өвчүүтэй 74 өндрийн үед бол өвчүүтэй 74 өндөрд яалаа дал мялаах ёслол хийсэн. За одоо энэ уус тавьж битүүлж байгаа үед бол ямар ёслол хийх вүлээ миний хүүхдүүд? Нэгдүгээрт нь яах вүлээ? Ууцаа хөндлөнө гэдэг ёслолыг хийнэ. Ууцаа хөндлөнө. Ууцаа хөндлөнө гэдэг ёслолыг хийхдээ амархан гайгүй. Одоо яг энэ ууц гэдэг чинь бол сүүл ууц хоёр энд зааган дээр байж байна тийм. Энэ хоёрын зааган дээр нэг хөндөөд өгнө. Нэг хөндөөд өгнө. За энэ сүүлний энэ их матаас байна штэ. Энэ их матаасны яг энэ матаасан хэсэг дээр нь хоёр ийм жижигхэн газар энэ толион дээрээс нь жоохон жоохон ингээд нэг нэг огтлоод авчихна. За тэгээд яг энэнийхээ дагуу одоо энэ ууцны зураа гэж байгаа юм. Энэ зурааны дагуу ингээд гурван газар энэ харцга руу тэмдэглэж өгөөд ингэж гурван газар тэмдэглэж өгөөд за тэгээд энэ харцганыхаа дээд талын өөхнөөс нь огтолж авна. Нэг нэг огтолж авлаа. А за хоёрдугаарт нь нөгөө түрүүний эндээс авсан сүүлнийхээ толион дээрээс авсан өөх биш үү? Тэрнтэйгээ нийлүүлээд ууцныхаа хоёр хажуунаас нь бас жоохон жоохон дээжилж аваад энийгээ яах вэ миний хүүхдүүд галдаан өргөнө, галын бурхан даан өргөнө. Тэгэхээр энэгээр ууц хөндөх ёсон болж байна. За дараагаар нь ууц таллах ёсон гэж бай. Ууц таллах ёсон гэдэг бол ууцыг бол нэг л удаа хөндлөнө. Нэг хүн хөндсөн бол ахиж ууц хөндөх ёслол хоёр дахь хүн хийхгүй. А ууц таллах ёсыг бол хэзээ ч хэдэн ч хүн хийж болно. Та одоо идээ шүүсэн түр ууцан түр сайхан ууц таллагүйл түрүүд нь хүн талсан ч байсан ингээд хоёр талаас нь. Сайхан сүүргэсийн талаас нь нарийнхан гэрчээ таллаа л явна. А анхны ууц тарлаж байгаа хүн бол юу гэхтэй зэрэг энэ баруун зүүн гар талаас нь ингээд нарийнхан сайхан нарийнхан урт огтолж аваад тэрийг хэнд өгөх гэхтэй зэрэг гэрийн эзэгтэйд галын бурхны хувь болгож өгнө. Тийм үү. А хоёр дахьыгаа мөн сайхан гэж нарийнхан урц өсөж аваад гэрийн эзэнд нь гэрийн болгож өгнө. А гурав дахьыгаа энэ баруун гар талынхаа сүүргэцнээс сайхан урт нарийнхан огтолж авангуутаа бурхны хувь болгож бурханд нь өгнө. А дөрөв дахьыгаа сайхан зүсэж аваад энэ үл хэний хувь гэхээр уус тарласан миний өөрийн хувь. Миний өөрийн хувь. Би өөрийнхөө хувийг одоо ингээд миний хүүхдүүд ийм олон хүүхдүүд сууж байгаа чинь та нарт хүрэх хэмжээгээр ингээд жижигхэн хуваагаад хүн болгонд ингэж хоёр гардаж өгнө. Одоо энэ уус тарласнаа уусныхаа талаас өгч штэ. Энэ бол би та нарт үзүүлж байгаа маш их өндөр хэмжээний хүндэтгэл гэж ойлгоно. А та нар ч гэсэн энэ авсан одоо өгч байгаа тэр ууцны хувинаас хоёр гардаж аваад бага багадахгүй их ихэдгүй маш их хүндэтгэлтэйгээр хүнтэй хуваахгүй ганцаараа идэж явах хэвээр. Одоо тийм хүндэтгэлийн арга хэмжээ байхгүй. Ингэж ууц тарлах ёслолын арга хэмжээ хийгдэнэ. Тийм учраас ууцыг яг ном дүрэм ёсоор нь миний хүүхдүүд өндөр настай аав ээждээ зориулаад сайхан дан уус тавьж байгаарай. А ууцаа ёстой төртөө хэрэглэж байгаарай. Айл болгон одоо нэг уус тавиад тэр тусмаа одоо л их л том ууц тавиад л дунд бүхэл тавиад их бүхэл тавиад том сүүлтэй ууц тавивал сайхан болдгийн биш. Энэ өөрөө нэгдүгээрт ёстой жаягтай юм, хоёрдугаарт юутай вэ? Зарлигтай юм, богдын зарлигтай юм. Тийм учраас богдын зарлиг зөрчиж болохгүй гэж ингэж ойлгоно. За, цагаан сарын шинийн нэгний гол идээ гэж байна. За, гол идээг бол одоо миний хүүхдүүд мэднэ дээ. Идээг ихэвчлэн 3 үе, 5 үе, 7 үе, 9 гэж сондгой тоогоор өрдөг. Тэгээд хүний амьдрал дандаа л аз жаргал сайн сайхан юм явахгүй бас зовлон жаргал ээлжилж явдаг энэ хорвоод зовлон бэрхшээл тохиолдсон үеийн идээг бол тэгшээр өрдөг, бусад үеийн бүх идээг бол одоо сондгойгоор өрдөг гэсэн ийм Монголын нэг ясан байна. Энийг бол одоо сайн мэднэ, тийм ээ. А хоёрдугаарт нь хамгийн бага идээ 3 үеэс эхэлнэ. 3 үеэс эхэлнэ. За, 3-ын тоо гэдэг бол өөрөө монголчуудын хувьд аливаа ямар нэгэн юмны эхлэл, аливаа ямар нэгэн юмны тулгуур бэлгэдлийн тоо. Тийм учраас дөнгөж шинэ гэр бүл болсон, шинэхэн гэрлэсэн залуу хүмүүс бол ямар ч арга хэмжээний үеийн идээгээ бол одоо 3 үеэр л өрнө. 3-аас нэг айхшин дээр өрөөд байдаггүй ийм. За, хоёрдугаарт нь 7 үе гэдэг бол долоогийн тоо юу бэлгэддэг билээ багш та нар түрүү хэлж байсан газар дэлхийг бэлгэддэг. Тий. Тэгэхээр есөн тоо юу бэлгэддэг билээ? Мөнх тэнгэрээ бэлгэддэг. А тийм учраас есөн үе идээг бол зөвхөн төрийн томоохон арга хэмжээний үед л есөн үе идээ өрнө. Тий. А тэгэхээр чи мөнх тэнгэрдэн одоо есөн тэнгэр, 99 тэнгэр, мөнх тэнгэртэн есөн цацал өргөлөө, есөнтэй мэхээж ёсоллоо гэж нууц товчоонд гардаг штэ. Тэр тийм одоо өндрийн одоо өндөр эрэмбийг өнөөдөр энэ хөрс талтан дэлхий дээр юу төлөөлдөг вэ гэхтэй зэрэг төр төлөөлдөг. Тийм учраас л төрийн арга хэмжээнд л есөн үе боовоор идээ засаж өрнө. А хувь айлууд болохтой зэрэг одоо ээж аав нь өндөр настай байлаа гэсэн а яадгийн өнөөдөр аавыгаа хүндэтгээд есөн үеэр сайхан идээгээ өрчихийг бол өвгөд хөгшид чинь тэртээ тэргүй зөвшөөрөхгүй. Болохгүй хүмүүн яаж гоё юм тэгж тэнгэртээ дэсэлдэнэ гэж юу байдгийг буяныг даахгүй алдас болно. Тийм юм гэж байхгүй миний хүү зүгээр л долоон үеэр өр л гэж хэлнэ. Тэг тэг аавынхаа идээг есөн үеэр өрчих гэж хэлдэг тийм настай хүн ерөөсөө ч байхгүй. За, долоогийн тоо юу бэлгэддэг билээ миний хүүхдүүд? Газар дэлхийг бэлгэддэг. Тийм учраас одоо өвгөд хөгшид маань за энэ жил цаг сайхан байлаа. Зун нь их сайхан болсон, намар нь их дэлгэр болсон, өвөл нь үнэтэй боллоо. Энэ бүхний хүчинд мал тарган сайхан орлоо. За энэ жил чавран сайхан болох өнгөтэй гээд дандаа л их гээд нөгөө цаг улирлаараа бэлэгдээд газар дэлхийтэйгээ холбогдож явдаг учраас өндөр настай ээж аав нь бол тэгээд нэг долоон үеэр л боовоо өрнө дөө дээд тал нь. Аав ээж нь амьд сэрүүн байгаа долоон үе боов өрчгөөд байхад хүүхдүүд нь зэрэгцээ долоон үе боов өрдөггүй. Тэгэхээр чи ер нь хамгийн боломжтой одоо идээний хэлбэр бол энэ таван үе боов бол таарч штэ. Залуучууд гурван үеэр өрчихнө. А өндөр настай аав ээж хөгшид өвгөд маань долоон үеэр өрчихнө, төр маань. 5 9 үеэр үржих нь. Тэгэхээр дунд нь үлдэж байгаа нэг сайхан хижээл насныханд, идэр насныханд хэдэн үе боовны идээ оногдож байна уу? 5 үе боовны идээ оногдож байна. За, тэгээд энэ чинь нэгэн тал Монголын эртээ үеэс уламжилж ирсэн ёс заншил болохтойгоо зэрэг энийгээ сайхан баримтлаад явчих. Би өнөөдөр мөнгөтэй, төгрөгтэй, одоо боломжийн бас ажил амьдралтай явна. Энийгээ харуулнаа хөө нэг айхтар том далбайсан уус тавиад нэг 9 үе боов өрөөд л гээд байж болохгүй нь шүү дээ. Цагаан сар гэдэг ер нь миний хүүхдүүд нэг дөрвөн юмны бэлгэдлийн баяр юм шүү. Нэгдүгээрт нь одоо улс орон даяараа нэг нас нэмсний баяр. Цагаан сараар бүгдээрээ нэг нас нэмлээ гэж тооцдог. Одоо өнөөдөр бол одоо хүн болгон төрсөн өдрөөр тэмдэглэдэг болж тээ. Эртээр үед бол үхтэй зэрэг ганцхан цагаан сараар бүгдээрээ нийлээл төрсөн өдрөө нэг нас нэмсний баяраа гэж тэмдэглэчихдэг. Нэг нас нэмсний баяр. А хоёрдугаарт нь Монгол ёс заншлаа дээдлэх баяр. Гуравдугаарт нь өвгөд дээдсээ хүндэтгэх баяр. А дөрөвдүгээрт нь ах дүү төрөл төрхтөө мэдлцэх баяр, гэр бүлийн баяр болгож л ийм дөрвөн янзаар л тэмдэглэдэг. Тийм учраас цагаан сараар битүүний орой ч одоо төрөл төрхтөөрөө бүгдээрээ цугладаг. Шинийн нэгэн ч одоо ахмад хүн дээрэн бүх одоо хамаатан садан овог ургийнх нь ир золгодог. За, тэр явцдаа ах дүү төрөл төрхтөөрөө ордог, танилцдаг, тийм ээ. Аа, энэ чинь манай тэрний тэр байна, тэрний тэр тийм хүүхэдтэй болсон юм байна гээд ингээд гэр бүлийн баяр, ах дүүгийн баяр байхгүй. Энэ дөрвөн ёсонд л дүйцүүлж таацуулж л энэ баярыг маш их одоо төгөлдөр сайхан тэмдэглэж явах хэрэгтэй гэж ингэж ойлгоно доо. За, үүгээр Монгол ёс заншил нэвтрүүлгийн хүрээнд битүүлэх ёсны талаар багш нь та бүхэнд ярьж өглөө.